UFC-ийн бантамжингийн арга Merab Dvalishvili удахгүй болох UFC 316 дээр хоёр дахь бүс хамгаалалтаа Sean O'Malley эзэрхийлж байгаа билээ. Merab бол товчондоо бантамжингийн Bilal Muhammad тулд гарга барил нь яг адилхан. Барилтыг ноцолтой шийдвэр машин, гайхалтай кардиотой, бүр статистик харахад дутуу гаргасан тоогоор Bilal Muhammad-аас ч бага. Гэтэ фэнүүд Bilal-ыг үзээд мөртлөө Merab дуртай. Яагаад вэ? Өнөөдөр бичлэр энэ асуултын хариултыг олохоос гадна Merab Dvalishvili-гийн барилгацнаас эрхэн UFC-ийн авраг болсон түүхийн талаар ярих болно. Гэт бичлэгээ эхэлцгээе. Merab Dvalishvili 1991 оны 1-р сарын 10-ны өдөр Гүржийн нийслэл Тбилис хотод төрсөн. Гүрж бол бүх жуудаа самбоогоор адтай баялаг түүхтэй болсон. Зөвлөлт холбоот ус задсны дараах үед өссөн болохоор тэрэ бус тулаачтай адил хүн амьдралаас төрөн гарч ирсэн. Хүүхэд наснда Гүрж үндэсний бүх буюу Чидабоогоор хичээлж, улмаар жуудаа самбоогоор хүч үзэх болсон. Merab-ийн анхны зорилго мэдээж Америк явж UFC-д орох байгаагүй. Тэр жуудаагаар хичээлж олимп төрөлхтөд хүсэлтэй байсан ч 2010 онд олуулсан жуудогийн холбооноос хөл барихыг хориглох болсон юм. Энэ дүрм Merab-ийн барилт харгыг сөргөөнөлөж жуудад өндөр амжилт гаргахад хүндрэлтэй болж эхэлсэн. Жудог бол самбоогоор явсан ч самбо бүх тийм ч алдартай спорт биш ээ. Харин яг энэ үед холбогдлоо алдартай болж эхэлсэн тул яг энэ үед Merab шинэ мөрөөдөлтэй болсон. Тэр нь MMA-д орох байв. And of course my goal was to compete at Olympic. And after they changed the rules and it was hard for me to compete at high level to like go Olympic. Гэтэ мөрөөдлөө биелүүлэхийн тулд мэдээ зориг алах хэрэгтэй. Тэр нь Америк байлаа. Хэд англи байхгүй ямар нэг танил үрээ байгаагүй ч тэр 21 настайдаа эх орноо орох мөрөөдлийн араас сэтгэл шударгаан явсан юм. Нью-Йорк дээрээ тэр барилга дээр халуутныг ажилтгүй ажилтдаг байлаа. Merab-аас авууштай зан чанар гэвэл тэр маш хөдөлмөрч. Ажлаа дуслаад үйлчлэлээ бэлтгэлээ тогтмол хийдэг байсан. Хэд эхэндээ түнд MMA жим олдохгүй байсан ч удалгүй тэр Long Island-д байрлах Metzer Ray Longo нарын хамтарсан Sierra Longo жимд эсгэр болсон. Metzer-ыг мэдэхгүй хүмүүст гэж хэлээ тэр GSP эхний үед дуусгаж байсан түүхтэй. Хүүхдийн хичээл зүтгэлтэйсэн Merab бэлтгэл дээр ч хичээл зүтгэл гаргадаг байлаа. Бэлтгэл дээр хичээгүй байдлыг хараад түүний бэлтгэлийн хамтрагч болох Matt Frevola түүнд бэлдийн мэдрэг машин гэх очиг өгсөн. Гэхдээ их хөдөлмөрч байдлыг түүнд амжилт тийм аврахын хэрэггүй. 2014 онд тэрийн анхны MMA тулаанаа ROC буюу Ring of Combat холбоонд хийсэн юм. Гэвч тэр эхний тулаандаа ялагдсан. Дараа нь Денис Домбровыг ялсан ч 3 тулаандаа Ricky Bандихад ялагдсан. Холбогдлооны завнлынхаа эхний 3 тулаандаа 1-2 амжилттай байсан болох Merab цаашдын ирээдүйд эргэлзэж эхэлсэн юм. Хэрвээ ийм жижиг холбоон тулдаад ялагдаад байвал яаж UFC-д орох юм бэ гэж өөрөөсөө асууж эхэлсэн. Дараа нь хэсэг хугацаа тулаанаас завсарлаж яг л энгийн хүмүүс шиг амьдарч эхлэе гэж боддог болсон гэдэг. Барилга дээр ажиллаа гэртээ ирэх зургтаа үзнэ. Хаяг гарч нэргэцэн гэж дараа нь эхнэр хүүхдээ бол дамар сайхандаа жаргана гэж. Үнэхээр Merab хэсэг хугацаанд тийм амьдралаа амьдсан юм. Гэвч энэ амьдрал түүнд үнэхээр таалагдаагүй. Экстран клубуудаар орох гоё байсан ч Merab-ийн хүсэжсэн зүйл огт биш байлаа. Merab-ийн хүсэжсэн зүйл зүгээр тултгал байсан юм. Үлдсэн тулаануудаа бүгдэнд нь ялагдаад чамаагүй тэр байгаа бүхнээ зориулахар шийдэж дахин бэлтгэлээ хийж эхэлсэн. Бараг 2 жил сахуу завсарласны эц тэр октогонд иргэн ирж дараасан ялтуудыг авч ирсэн. Тав дараа ялсныхаа эц Merab ROC холбооныхоо бантамжиг авраг нь болж UFC-г араад хүртлээ. Гэвч UFC түнд гэрээ санал болгох нь эргэлзээтэй л байлаа. Учир нь гэвэл ихийг тамирчид UFC-д орохоос өмнө тухайн холбоонд ялагдаагүй амжилттай. Эсвэл авраг нь олж байснаас гадна хэд удаа бүсээ хамгаалсан байдаг бол Merab-ийн үед аль хэдийн 2 ялагдсан байлаа. Гэхдээ UFC-гийн эргэлзээг нэмэр үгүй хийсэн нэг тулааныг Merab Dvalishvili хийсэн юм. Тэнд 2017 оны 6 сарын 3-ны өдөр болсон ROC 59 ивент байсан ба Merab анхны бүс хамгаалтаа Rafael Stotsisээр ихэр болсон. Энэ тулааны онцлог зүйл гэвэл Dana White өөрийн биеэрээ жин тулааны үүссэн нь хүмүүсийн анхаарлыг маш их татж байлаа. UFC-ийн ерөнхийлөгч гүйцэтгэх захирал өөрийн биеэр ирж байгаа тулаанд Merab өсөлтчийн ердөө эхний үед 15 секунд эргэлтээ нудрага нокаутанд оруулсан. Sarah goes crazy. Merab the fighter goes crazy. And wow. Энэ ялтан мэдээж түүний карьерийг өөрчилсөн онцгой хүч байсан төдийгүй UFC шууд хүнтэй гэрээсэн юм. Гэвч энэ бүх зүйл төгсгөл нь биш байсан юм. Хүний амьдрал үргэлж асуудлаас асуудлын хооронд өрнөдөг. Нэг асуудал нь дуусах дараах нь гарч ирж л байдаг. Merab ч яг адилхан. Анх тэр Америк дээрээ бэлтгэлийн жим олж чадахгүй барилга дээр ажиллаж байсан. Дараа нь бэлтгэл хийх газар олоод MMA хичээлж эхэлсэн ч ихний тулаандаа ялагдсан. Дараа нь тулаандаа ялаад толгойнхаа авраг нь болсон. Харин өнөөдөр мэргэжлийн тулаан чүрийн тултаг хүсэх газар болсон UFC-д гэрээ байгуулж суулт харууллаа. Гэхдээ нэг асуудал нь ялж чадахгүй гэх. Тэр UFC анхны тулааны 2017 оны 12 дугаар сард Frankie Saenz-тэй тулцсан. Тулаан 3 үеийн турш бүтэн явж Merab хуваагдсан саналаар ялагдсан юм. Дараагийн удаа Ricky Saenz-тэй тулдаа тулаан дуусах учраас Merab гэлэтийн болтоор ялагдсан. Энэ ялалт нь гэхдээ асуудалтай. Тулаан дуусахаас өмнө болтонд орсон цонх дуур хүртэл хариу үйлдэл үзүүлж байсан ч шүүгч ялагдлаа шийдсэн. Ингээд Merab UFC-д эхний 2 тулаантаа 0-2 амжилттай боллоо. Гэтэ 2 дахь тулаандаа гүйцэтгэх зайтай тулцсан болохоор UFC-с халагдах тал дээр асуудалгүй байсан. Мөн тэрээр энэ харамсалтай ялагдлын дараа дахиж ялагдаагүй юм. Дараагийн тулаандаа Terry Ware-тэй 3 үеийн турш бүрэн илэрхийлж 30-25 гэсэн нэгдсэн саналаар UFC-д анхны алдаа байгуулсан.
Үргэлжлүүлэн 5 дарааж ялсан ба бүгдийг нэгдсэн саналаар ялсан юм. Харин UFC 266-д Merab Marlon Moraes-тэй тултаж 2 дугаар дуусгасан түүний UFC карьерийн анхны бөгөөд цорын ганц дутуу гаргасан ялт болсон. Гэтэ ганц тулаан дутуу гаргалаа фэнүүдийг өөртөө татахгүй. Барилдад дээр нь гацдаг болохоор Merab Дагестануудын адил удирдгаараа дуудулдаг л байлаа. Тэрийг баталсан тулаан гэвэл UFC 278 тасны тулаан байсан юм. Часааны 6 төвчдөг болсон Merab топ контендер болох ихний цорилтод домч Жозе Алдог эсрэглэсэн. Merab өөрөө чинь тулааны хамгийн хэцүү тулаан байсан гэж хэлдэг. Учир нь Жозе Алдо Merab-ийн 16 тех 5-ны орлого бүгдийг хамгаалсан. Унагаад чадахгүй байсан болохоор торон шахсараа тулаанд дууссан ч нэгдсэн саналаар ялтыг Merab төгсөв. Фэнүүд мэдээж үүдэлтэй тулаан үзэхээс гадна дуртай тулаанд ялгцсан болоод чангаар гүйж хэлээ. Гэтэ Merab ял цансаны 3-т бичигдэж хэлсэн бөгөөд дараагийн тулд хөрсөж чинь бантамжингийн аваргасан Петр Ян байсан юм. Энэ тулааны ялгч нь дараагийн 10 жил үзэх тамирчин болох өндөр магадaltaй байсан ба Merab-ийн анхны овиг тулааны хийхээ болсон юм а. Тулаанууд Merab бүтэн илүүхсэн. Нийт 202 цохилт хийж 49 тех 5-ны орлогоос 11 амжилттай болоод шүүгч тус бүрээс 50-45 гэсэн үнэлэхгүй нэгдсэн саналаар маш чухал залт байгуулсан юм. Петр Яныг ил давуу байдлаар ялсан болохоор Альзмын Стерлингтэй аврагын төлөв үзэх яриа гарах нь ойлгомжтой тул тулааны дараах ярилцлаар өөрөөс нь асуухад Merab Альзмын хамгийн сайн найзтайгаа яасан тулдахгүй гэсэн тайлбар өгсөн юм. Whenever he decide go upper weight class and fight to next challenge whoever Merab дэвэл шилээ Альзмын Стерлинг дээшээ жин ахих эсвэл хүсээ хураалгасан цагт аврагын төлөв үзнэ гэж мэдгдсэн зарим фэнүүдийн хувьд сэтгэл хөдлөн байсан ч заримд таалагдав юм. Тэр хүмүүсийн нэг нь мэдээж Boss Dana White. UFC-г сайн найзуудыг эсвэл бэлтгэлийн амтрагчдын хооронд нь тулдууж ясан түүхтэй. Жишээ нь бидний хамгийн сайн мэддэг Colby Covington хоорхон асуудал. Tito Ortiz, Chuck Liddell, Alexander Volkov, Sergey Pavlovich гэх мэт. Гэвч Альзо Merab хоёр дээр хинч нэгний тулаанд дуудахгүй байгаа Dana White-ийн дургуйслыг хүргээд байсан юм. Why did you even get into this sport? If that's your mentality and the way that you think. And if you don't want to find out who the best in the world is, this is not the place for you. Хэдий тухайн жилд Альзо бүсээ Шона Малид алсан ч дараа нь Merab давгад л үзэх боломж UFC-гээс өгөөгүй. Оронд нь чансааны тавч бичигдэж байсан Chito бариад өгсөн юм. Харин Merab дэвэл шилд дараагийн тулд хөслөх чинь 2 жингийн авраг Олимпийн авраг Henry Cejudo байсан. Давай! Давай, Мадрус, давай! Давай! Давай, you go! Энэ тулаанаас эхлэн Merab үзэгчтэй хайрыг татж хэлсэн гэж хэлж болно. Merab Cejudo-г нийсэн салаар ялснаас гадна Олимпийн аврагыг 5 удаа онгохдоо үнэхээр энтертайнмент байж чадсан юм. Жижигжинд нокаут хийдэг хүн дуусгадаг зөвхөн барилж ноцолдог UFC-с халагдсан цаг хугацааны асуудал. Харин Merab өрсөлдөгчдөө тулдахдаа тулааны ямар нэг байдлаар хөгжилтэй болгохдод бол үзэгч фэнүүд түн дуртай байдаг. Cejudo-г ялсны дараа Merab бүсийн төлөө үзэнд гарсаагүй болж эхэлсэн. Гэтэ тулаа эхлээс 3-7 оны Merab бэлтгэл хийж явахдаа нүднийхээ дээгүүр зүсүүлсэн юм. Зүсүүлсэн гэдэг интернетэд цацныг хараад Dana White Merab-ыг уурсан. It is next level stupid. Гэхдээ Merab дэвэл шилээд ямар ч асуудалгүй гэдгийг илэрхийлж UFC 306 төсвөлээс аврагын төлөө өрсөлдсөн юм а. UFC 306 энийг онцлох нь анх удаа Las Vegas Sphere болж исэн бөгөөд тасалбарын орлого түүхэн дээд буюу 21 сая долларын орлого болсон. Энэ ивэнтээр Merab бэлэн байсан бөгөөд Shona Malik өмнөх тулаануудын адил бүрэн илэрхсэн юм. Shona Malik 6 удаа унгааж 10 минутын контрол таймтай байснаас гадна 6 үнсэл бэлээснээр шинэ бантамжингийн авраг болсон юм. Мөн гүйж усаас UFC-ийн аврагаас 2 тамирчин болсон юм а. Америк анх эрэхтэй барилгын ажил хийсэн ч 12 жилийн тасалтгүй хөдөлмөрсөн эзэс тэрээр UFC-ийн авраг болсон. Урд нь гарч ирсэн асуудал бүрийг даван туулж эх орондоо тэр аврагын дүрээр ирсэн юм. Гэхдээ миний өмнө хэлж байсанчлан нэг асуудал дуусаад дараагийнх нь гарч иржээ. UFC авраг Merab-ийн дараагийн асуудал Umar Nurmagomedov байсан юм. 18-0 гэсэн ялагдаагүй амжилттай. Merab-тай адилхан барилдаан суурьтай тул чанга өрсөлдөгч болох байсан ч Merab тултгаас ихэндээ татгалцсан юм. Хүмүүс үүний тултгаас зүгтж байна гэж харж байсан ч Merab-ийн өнцгөөс тайлбарлахад гүрд Дагестан хоёр бол нэг уулын наан цаана орчдөг бүхий уламжтай болсон юм. Эндээс түрэн гарсан тамирчин нокаут хийх эсвэл энтертайнмент байж чаддгүй тул UFC-д аврагын төлөө үзэх чухал зам туулдаг. Khabib, Islam, Merab гэх тамирчид бүгд UFC-д 9-17 хийж аврагын төлөө үзэж байгаа. Umar Nurmagomedov, Corey Sandhagen-ыг ялч аврагын төлөө үзэх нь шууд бус санагдсан. Илүү олон топ контендерүүдэд тулдаж өөрийгөө харуулсны дараа Merab тултан мэдгээ хэлсэн юм. Хариуд нь Umar зүгээр байсангүй бүр янз бүрийн Merab-ыг үдэж эхэлсэн. why you disrespect? Because I won't. Why you can do? Why you disrespect? Why? Энэ бүх өдөө атгалтаас залхсан Merab Umar-тай тулдахыг зөвшөөрч
UFC 311 тултахаар олжээ. Энэ талаар Дана White хэлэхдээ өтөн түрийн намайг Умартай тулдуулах гэж Merab шаардсан гэсэн. Тулаан зарлагдсны дараа Умарын өдөө хатгалан үйлсэлсээр байсан юм. Тулааны өмнө ихэнх фэнүүд ялах болж Умар тогсонд гайх зүйлгүй байв. Нурмагомедов гэдэг нэр хязгаарч UFC-д ялагдж байгаагүй тул төсөөлөхөд хэцүү байсан байх. He will not. I can't imagine how he will beat me. Гэвч төсөөлжсэн ганц хүн Merab Dvalishvili шилээ өөрөө байсан юм. Тулааны эхний хоёрыг Умараа илүүхэж байсан ч Merab бууж өглөө давшсаар байсан. Тэр нь үр дүнгээ өгч Умар 3 дугаар үеийг суулж игсэн илт мэддэг. Тэрээр 3 үе тулцсан Умар ялах байлаа. Гэхдээ аврагын төлөө үзэж байгаад бол аврах гэж ямар байдгийг Merab бүгд нь харуулсан юм. Merab үлдсэн 3 үеийг ил илүүхэж ялснаар эхний бүс хамгаалалт амжилттай байлээ. Энэ талааны нэг онцлог нь тэр Умараа ялагдаагүй рекордыг зогсоосноос гадна UFC-ийн түүхэнд 92 тейктаун хийснээрээ George St. Pierre-ийг гүйцэж бүх цавьд нэгт бичдэг болсон. Мөн ялтаар шүүмжлэлийн амыг бүрэн тагилж үзэсцийг хүндлэх хүлээсэн авраг болсон юм. Don't let them bully you. Don't underestimate you. Believe yourself. Одоо хоёр дахь бүс хамгаалтаа Sean O'Malley-г эсрэг хийхээр болсон. Sean O'Malley-гийн үед Merab-д ялгсан тулааныхаа дараа тэр амьдралын хэмээгээ өөрчилж бэлтгэлээ эштэй хийдэг болсон гэсэн. Мөн Merab-тай найзууд болж чадсан. I have a good time in jacuzzi with Sean O'Malley. Тэр энэ тулаанд аврагын бүсээ эргүүлээ авахыг зорихвол Merab дахин Sean O'Malley ялж бантамж ингээд цэвэрлэхийн төлөө явж байгаа. Замлахын туршид Jose Aldo, Henry Cejudo, Petr Yan, Umar Nurmagomedov, Sean O'Malley зэрэг топ 50-тай ялсан Merab Dvalishvili дахин аврагын бүсээ 3-аас 4 удаа хамгаалж чадвал бантамжийн гөвт болох бүрэн боломжтой юм. Та бүхэн ямар бодолтой байд? Merab Sean O'Malley хоёрыг хэн ялах вэ? Комментээр сэтгэлдээ хуваалцаарай. Now I'm gonna use my striking. No. Yeah, okay.